gentlemen. On behalf of the government of Mongolia and the people of Mongolia, it's my humble honor to comment in the 허시 모르 마치스 페이스북에서 프랭크티 딕스치 페이트 야에 야치나 지 뒷얘기 뭐 야쪼 지나 BF 허이로 쓰게 야살다 페이스북 프랭크 비 이게 그 조금 아니야 저거 좀 그 좀 싫어들지 그럼 여기 하지도 그 보러 들어 오르 안 뛰고 있자 스트링 타임 때 오 Португал Франц хоёрыг үдчих юм уу? Хөөс. Им нөгөө инфофейс дээр зогсож тандаг чинь бүр 16-ын гадаас. Яа л та? Чи яах гэж байгаа юм өдөөд байгаа юм уу? Чи инфофей дургуй хэлсэн юм уу? Мэнд мэдхгүй шүү дээ чамаг инфофей дургуй гэдэг чинь. Залбар ингэдэг байгаа юм уу? Яац юм бэ? Би чам хэлээд нь шүү дээ. Яас юм? PF энэ хоёр үсгийг ялгаатахаа. Франц, Португал, Mbappé. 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 Тий. Оо Mbappé гэж дууддаг юм уу? Тий. Оо мэдээс тийм фафайг шахаа. Чи олон хүний хажууд ингэв. Чи бүр зодуулна шүү. Сая баярна алгадад өнгөрлөө шүү. Амар мох хоорог сосгоцсон сая. Амар бүр чи бүр таг таг байна. Португал? А Франц. Франц. Амар кофес шүү юм баппе. Тийм баппе. За, нис кофе. Thank you. Дэч юу яач юм? Энэ Улаанбаатар чи ямар амар horrific юм бэ хааны? Бас амар стрессдэж байна. Миний бүр энэ хамаг те миний энэ young and beautiful woman in traffic жүнгэрхгөөд яаж амьдрд юм бэ? Би бүр мэдгүй байна. Би бүр oh my gosh надад бүр хэлэх үг алхаа. Гэт тэгш алцал амьдрал хэвчтэй шүү дээ. Болол хэвчтэй. Nice, first and foremost, first and foremost, nice. Oh my god, I love you so much, my friend. 저도 사랑해요. You're so beautiful, you're so cool and strong, okay? 알아, 다 알아. За сайн байцгаана уу? Энэ ямар цаа ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Өнөөдөр миний ихтгэлийг сонсох гэж хуваалцах гэж ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Өнөөдөр би та бүхэнд одоо англи хэлээр сайхан цэвэр тодор сайхан ихтгэл тавьж өгнө. Тэгэд одоо авах гэх юм ухаанаар та хоёр манай одоо хандаарай. Тэгэд за эхлээд одоо бас би өөрөө бэлдсэн презентацийн өөрөө гэж сайхан яриа авчнаа. За эхлэе. Dear chairperson, dear ladies and gentlemen. On behalf of the government of Mongolia and the people of Mongolia, it's my humble honor to comment in the 10 seconds later. 10 years ago. By voting Hugo from work. 5 minutes later. My commitment. 1 hour later. За тэг ямар ч гэсэн одоо тэгээд миний ихтгэлийг одоо ойлгосон байх гэж би бодож байна. Чанартай ихтгэл боллоо. Ойлгосон байх. Цэвэр сайхан дуудаж сайн талаас төглөө тэгээд хүрэлцэн ирсэн та бүхэнд маш их баярлалаа. За юу юм да? Юу гэж байна? Netflix-с кино үзэл. Яр кинонд. Хачи юмуд? Чи Монгол кино Netflix-д Монголд байгаа чи. Зөв чамайг англи хэлгүй болохоор монголоор нь хэлээ. Яг нөгөө стандар тэхэн хэсэг. Аа тийм үү. Тэгэд чи шууд хачи юмуд орчуулчих юм. Тийм орчуулчих юм. Тийм орчуулчих. Чи бүр ийм амар хэлтэ болчих юм. Ха и юг цай. Бүгд нааш хэрэгтэй. Яа, алцсан биш. Чи өчтөр ямар кино үзсэн гэдлээ? Оо, өчтөр. Бэнч юм яриж марцсан л гэдэг. Авангас. Аймар нөгөө хинтер гардаг нөгөө тохоор мохоор гардаг.
А, тохоор гэдэг юм уу? А, мен нэрэд хэлдэг юм шиг. Хоолох юм шиг энэ төр гардаг шүү дээ. Хин гинэ. Хоолох. За, за болооч тээ. Би чааг одоо багаас ч мэдэн шүү дээ. Чи одоо юу англи хэлээд байгаа чи монголоороо чөлөгтэй ир чаддггүй юу сте? Тийм байж ч юу солиороод баг холоор гिचээ чи. Хаалх гэдэг шүү наадах чи. Тэг юу хачин юмнууд мачин юмнууд гэж солиороод байгаа чи. Тэг солиороо чи гадар явахта би өст англиэр water snow гэж хуцтаач. Чи болооч тээ. Чи одоо нэгэдтэй халах гэж байна. Тийм ихтэй. Чи одоо ингэж юм сурал анда юу сурахгүй. Чи SkyGo татаад SkyGo үзсэн. За. SkyGo чинь одоо бүр нэг шинэ урамшил гарсан. Чи аль нэг SkyGo руу ордоо. Тэр. Яаж үчдэг вэ? Ой, энэ станы. Харагч чи одоо энэ яар та SkyGo гэж заяа. Тэр энэ одоо энэ сайт руу нэгж ороо заяа. Яг хоо чи миний аккаунтаар төр үзэхгүй заяа. Оо, гэсэн юм шүү дээ. SkyGo. За. Чи миний аккаунтаар төр зурдаа үзчихье заяа. За одоо энэ хэрэг SkyGo чи сайн урамшуул зарлцсан даа. Movie English гээд. Тийм үү? Тийм. Одоо чи ингээд кино үзэн штэ. Тэгэх юм бол одоо ингээд SkyGo-гийн хамгийн гоё юм ингээд Монголд оруулахтай заяа. Тэс мөрлөө доороо англи хатна л та. Өө сонсоод үг нь ойлгоцгоо юм штэ. Тийм. Аа за. Тэгм хэрэв чи юу дуу оруулахгүйг нь үзэх юм бол зүгээр англи хэлээр нь мөрлөө Монгол хатна л та. Тэг юм уу? Англи дууг нь монголоор хасчих юм биш үү? Тийм. Өө тий. Өө тэгээд дээрээс ач үзэхгүй мэжиг шууд ингэж англи дуутай англи савтай үтсэн чинь бүр ингэж. Юу ойлгох? Тэг юу ч ойлгохгүй шүү дээ. Тэг хамаагүй бол нь ингэж үздэг юм бол хүний нөгөө нэг сонсгол монсгол нээгдээд хүнтэй яаж цэвэр ярьдаг бол тэгэхгүй. Тэг юм болоогүй заяа. Энэ урамшуулч бүр бэлгтэй. Чи iPhone 13 таблет. Тэгэд томьёо ээдгээд сургалтын 1 сараа ирэх. Хипо картын 6 сараа ирэх. Энэ SkyGo классынхаа 6 сар ирэх. Хоо. Тэгээ наати scientist гээд дуршилтын бас 1 сар ирэхтэй. Бөөм бөөм бэлгтэй. Чи тэгэд мандаа энийг эртхэн хэлэхгүй чи хэлэхдээ бүтээр бас яг айх юм байна. Чи бас сүрт бас гайгүй гайгүй хэлдэг л тийм. Маань ерөөс энэ ачгүй шүү дээ. Тэгэл SkyGo. За тэг цай. Тэг чи түр зурдаа тэг үзчихгүй жаа. Миний амралтын хитэс араас талчилт л үзчих. Гэтэ чи бэлэг ажил мандаа шүү дээ. Юу энэ бро? Ми бро. Юу чад? Юу хөтөл мэж ажлыг л өвчт. Тэр яг нэр л нөгөө. Дээр давин гарч чинь надаас та 5 цас зээлсэн дээ. Аа. Тэр авч байгаа юм. Одоо мөнгө хэрэгтэй гоч мөнгө өгөхгүй яаж чад. Тэг хутлаа хутлаа бит гэж үсрээд. Бро нөгөн штэ. Бро боломжтой болохоор болгоо л гэж. Гэхдээ би одоо өнөдр авмаар. Чи юм уу гэж жоо тавьж мөнгө байхгүй. А яа оорлоо таа. Уурс юм юу ч байхгүй чи. Тэгэл худлаа мөнгө байхгүй гэчихвэл тэл гадуур дээр гоё газар ороод стори хийгээс өлөрөл явдаг юм чи. Мөнгө өгөхгүй. Брон тэгээгүй штэ бро. Брон гайгүй л байна штэ. Тэг боломжтой болгоо тэгэл болгоо л өгнө штэ. Бол юу гэдэг. Чи кэн брок гэдэг үнийг уурга хөвжөж чи бороо болгож үзээ. Аа. Бороо мэн. Тэг штэ бро штэ. Би чиний хэлж штэ. Ганц хайртай бро. Явж мөнгө олж ир. Аа дуурлаа. Мөнгө олж ир. Вэ, маа ТВ Топ-ийн бичлэг танд таалагддаг бол харамгүй лайк, шэйр хийж YouTube дээр subscribe дараарай. Баярлалаа.